Энтэй амгийнхаа цаг үеийн мэдээ мэдээллийг өндөрхан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас бүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TVS, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутаг дахь инфо, Өндөр хаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүлээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээ мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцахуудас 7563337. Сайн бацхан үзэгчтэй та бүхэн дор мэндийг өргөн дэвшүүлье. Өндөрхан мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд үргэлж бэлэн болсон байна. Анхаарлаханд болно. Ингээд та бүхэнтэй мэдээлэл танилцуулъя. Эхний мэдээ. Хэрлэн сумын хэрлэн 1-р цэцэрлэгийн зүгээс бэлтгэл бүлэгт суралцдаг хүүхдүүдийнхээ хичээлийн хэрэглэгт хөн мөн ундлагын хувцас годол зэрэг зүйлсийг хуваар гарган буцаан олгож эхэлжээ. Учир нь бэлтгэл бүлгийн хүүхдүүд ахин цэцэрлэгт суралцахгүй учраас тэд ийхүү зөксөлтийг хийн ажилласан байна. Дэлхийн хэмжээнд зарлахад игдэж дэлхийн 195 орн сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг 100% хаагаад байгаа юм аа. Түүний нэг улс болох Монгол улс мөн ийм хариу арга хэмжээ авч хэрэгжүүлээд баггүй хугацааг өнгөрүүлж байна. Боловсрол соёл шинжилх ухааны яамны сайд Баатар Бүлэг өнөөдөр мэдээллээрээ хэд хэдэн асуудлыг шийдвэрлсэн байна. Үүнд цэцэрлэгийн төгсхөнгийн сурагчдын төгсөлтийг намруу буюу 8-р сарын 2-р 7 хоногт хийх. Мөн ерөнхий боловсролын сургуулийн бэлтгэл ангийг мөн өдрөөс эхлүүлэн хичээллүүлэх шийдвэр гаргалаа. Мөн цэцэрлэгийн хичээлийн хэрэглэгт хүн болон ахын хэрэглээний зүйлсийг 4-р сарда багтаан эцэг эхчүүдэд буцаан олгох шийдвэр гаргасны дагуу хуваарийн дагуу эцэг эхчүүдэд сургуулийн хэрэглэгт хүн сурагчдын ундлагын хувцас бодлого материалыг олгож эхэллээ. Ерөнхийдөө манайх чинь 9 бүлэгтэй 327 хүүхдтэй 2019-20 оны хичээлийн жилд сургууль хүмүүжлэх ажлыг ингээд зохион байгуулалт явуулсан. За ерөнхийдөө манайх одоо 9 бүлгийн хуваар гаргаад бүх багш нартаа өдрөдний 3 анги ч юм уу 2 ангид хуваар гаргалтаа. Багш нар маань бас цаашаа эцэг эхчүүдрийг хуваар гаргаад тэгээд хүүхдүүдийнхээ сургалтын хэрэглэгт арын цэврийн хэрэгсэл дээрээс нь сургалтынх нь юмнуудыг хэрэглэгтүүнүүдийг бас нөгөө унтлагын хувцас тавч авчиг энэ зүйлүүдийг бас тарах үед ажиллана уу зохион байгуулалттай явж байгаа юм. Ерөнхийдөө бас дээрээс чиглэлээ харж байгаа. Та ерөнхийдөө сургалт цэцэрлэгүүд халаалтын хэмнэх тийм горимд орж байгаа. Тэгээд халаалтайхаа юу цосоох бас бичиг бичгээ өгөхгүй ингээд төлөвлөл явж байна. Манай багш нар бол дандаа цахим хэлбэрээр ажиллаж зохион байгуулж авч байгаа. Бас ерөнхийдөө энэ хорио цэрийн үед төлөвлөгөө сар болгон гаргаад тэгээ онлайн хэлбэрээр багш нар маань ажиллаа хийж байгаа. Тэгээд хүүхдүүд эцэгтэйгээ нэлээд тулж ажиллаж байгаа. Энэ хугацаанд бол бид нар бас нөгөө эрсдлийн үнэлгээ, хүүхдүүдийнхээ гэр орчинд аюулгүй байдлыг хангах тийм уршуур тий төлөвлөгөөний хагаа ерөнхийдөө нэлээдгүй зүйлээ бас багш нар маань хийж байгаа. Мөн бас хүүхдүүдийнхээ нөгөө тэл хичээлийг хянах тий эцэгчүүдтэйгээ хамтарч зохион байгуулах арга хэмжээг бас зохион байгуулж байгаа. Цэцэрлэгийн хувьд бол тэл хичээлээ яг өдөр болгон одоо юм тэл хичээлийн сан бүрдүүлээд тэрийг нөгөө үзээгүй хүүхдүүд рүүгээ багш нар маань холбогдоод тэгээд яг эцэг хийх нөгөө чат юмнуудаар хүүхдүүдтэй юмнуудыг нь өгч байгаа хичээлүүдийг юм. Тэгээд ерөнхийдөө таслахгүй л явах зорилгыг тавиад нэлээдгүй бас багш нар маань эцэг хүүхд рүү хандаж ажиллах юм ажиллах явагдаж байгаа та. Зарим нэгэн эцэг эхчүүдийн зүгээс бэлтгэл ангиас бусад ангийн сургуулийн материалыг цэцэрлэгт нь хэвээр үлдээх саналыг гаргаж байгаа бөгөөд өөрөөр хэлбэл намр өгөх сургалт болон ахын хэрэглээний зүйлсийг авахгүй байх санал гаргасны дагуу энэхүү бусад ангийн хүүхдүүдийн эцэг эхчүүд авах эс авах нь өөрсдийн асуудал болж үлдэх юм а. Манай хэрэглэн 1-р цэцэрлэгийн одоо бэлтгэлийн А бүлэг байгаа. Тэгээд мөнгөнд явжтэй бэлтгэл А бүлгийн маань нийт одоо 38 сурагчт маань төрсж байгаа. Тэгээ энэ хүү одоо бас хөл хорионы үед зарлагчнаас одоо 9 сарын 1 хүртэлс хичээл нэм хаагдсан учраас одоо бэлтгэлийнхээ хүүхдүүд маань эрэгчл одоо бас ирэхгүй учраас хүүхдүүдийн хичээлийн эрэглүүдийг өмнөдгийг нь одоо тарааж өгч хуваарийн дагуу эцэг эхчүүдээ хуваар гаргаад цаг гаргаад өгсөн байгаа. Тэгээ цагийнхаа дагуу бас нэ олноор нь бас бүжиг нь болохгүй тул цагийнхаа дагуу эцэгээд ингээд ээлжлээ даваад байгаа. За ингээ хуваар хатагаа ер нь бол дайжгүй ирээд аваад байгаа тий. Яг бас нэг олноор нь аваарлахгүй тулд бас цаг зарлаад өгсөн. Тэдээс тэдээ орон тэргээд ингээд хуваар гаргаад нөгөө энийхээ дагуу
эцгээгээ даваад ингээ гарын үсгнүүдэд зураад хүлээж авцгааж байна. Намар сургуульд орох 6 настуудын тухайд боловсруулалт соёлын шинэ ухааны яамнаас эцэг эхчүүдэд зориулсан гарын авлага боловсруулж тарааж өгөх болсон байна. Тодорхойлбол тухайн гарын авлагаанд хэрхэн сургууль бэлтгэх, ямар арга барилд суралцж, бэлтгэсэн суралцагчд болох талаар энгийн ойлгомжтой байдлаар бэлтгэсэн гарын авлага тун удахгүй тараагдана гэлээ. Дараагийн мэдээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2020 онд олго хөнгөлтэй зээлийн материалыг хүлээн авч эхэллээ. За тусгай материалыг аймгийн хүзүүд ажхан газарт 5 дугаар сарын 19-нд багтаан ирүүлэх ёстой юм а. Засгийн газрын 2020 оны 113 дугаар тогтоолоор батлагдсан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хөнгөлтэй зээл олгох, сонгон шалруулах, дамжуулан зээлдүүлэх, эргэн төлүүлэх, хяналт тавих журмыг шинчлэн баталсны дагуу хөнгөлтэй зээл олгох, төсөл сонгон шалруулах ажлыг орон даяар нэгэн зэрэг эхлүүлжээ. 2020 онд олгох зээлийг COVID-19 халдварын улмаас үүсэж буй нөхцөл байдлаа уялдуулан хүн амын хүнсний хангамжийн доктортой байдал, стратегийн хүнсний хэрэгцээг хангах, эрүүл мэндийг хамгаалах, халдвар гүйцэтгэл ариутгын нөөцийг нэмэгдүүлэх чиглэлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжихээр болжээ. Журмын үрэнд хүнстэй чуунгүй үйлдвэрийн сайдын тушаалаар зээл олгох салбар батлагдсан байгаа. За энэ салбар бол 9 салбар чиглэлийн үрэнд энэ жил мэдээж авна. За 1-р сүүс үйлдвэрлэлийн боловсруулах чиглэлээр, за дотор мах дайвар төлөвлөлийн боловсруулах чиглэлээр, төмс үйлсний нөгөө жимс жимсэн боловсруулах, дайр хөдөлмжийн аж ахуй арсир боловсруулах төлөвлөлийн үйлдвэрлэх, за мөн ноосон төлөвлөлийн үйлдвэрлэх, цаг баглаа бодлого үйлдвэрлэх, аялал жуулчлалын үйлчилгээ, хүн амын эрүүл мэндийг хамгаалах, ариутгал халдваргүйчлэлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэсэн ийм 9 салбар үүрэн энэ жил төсөлдөж байна. За бичил амьдралын хувьд бол орон нутгийн судлах төслүүдийн буюу 20-300 сая төгрөгийн төслийг хүлээж авсан. За борлуулалтын орлогоор 100 сая төгрөгийн борлуулалтын орлоготой бол 20-100 сая төгрөгийн зээл хэсэх боломжтой. За 100-200 сая төгрөгийн борлуулалтын орлоготой бол мөн 20-200 сая төгрөгийн төсөл хамрагдах боломжтой. За 200 саяас дээш борлуулалтын орлоготой бол 200-300 сая төгрөгийн зэл хамгаалт боломжтой. За жижиг зээл жижиг ангилд хамаарж байгаа жижиг дүнд үйлдвэрлэгчид 10-50 хүртэл ажилтнтай арилжааны банкар дамжуулалт болох мөн сангаас шууд авах боломжтой. За энэ нь бол 300 саяас дээш борлуулалтын орлоготой юу 20 саяас 1 тэрбум хүртэл зээлдэх боломжтой. За дунд ангилд хамаарж байвал 50-200 хүртэл ажилтнтай. За борлуулалтын орлого 1 тэрбумаас 2.5 тэрбум хүртэл орлоготой. За зээл хүсэх хэмжээ бол 20 саяас 2.5 тэрбум хүртэлний зээл боломжтой байгаа. За төслийн материалыг бол 2020 оны 5 сарын 19-ны 17 цаг 30 минут буюу ажлын цаг дуусах хэтөмжлөнг хүлээж авна. За ингэвчтэй тогтооныхаа гадна талд нь аж ахуйн нийтийн нэр регистрийн дугаараа хүссэн зээлийнхээ дүн утасныхаа дугаар тавьчихнэ. За энэ жилийн хувьд бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай шинэ хуулиараа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийг хуулийн этгээд буюу компани нутгуулах хошоонд зүйл алганаа гэсэн чиглэлд байгаа учраас тухайн энэ гурван хэсгийн үйл ажиллагаа эхэлж байгаа хуулийн этгээдүүд зөв хамаарахгүй байна. За ингээд цахим бүртгэлийн системд бол төслийн маань мэдээлэлүүд тухай бүртээ төслийн төлөвийн гадна талд бичигдсэн мэдээлэлүүд бүтээж байгаа учраас яг энэ 2020 оны 5 сарын 19-ний 17-30 минутаас хойш энэ бүтгэлийн систем хангалттай энэ цагаас хойш бүтгэл хийж чадахгүй. За энэс өмнө төсөө хэрэгжүүлж байна. Журмын онцлог жижиг дунд бизнес эрхлэгчдийн шинэ хуулийн дагуу ангилж ангилал тус бүр зээлийн багцыг хуваарлан олох болсон. Орон нутгаас шалгарсан бичил ангилалд хамаарах аж ахуйн нэгжүүдийн зээлийг банкар дамжуулахгүй жижиг дунд үйлдвэрлэлийн сан шууд санхүүжилтээр зохицуулан олох зээлийн хэмжээг төсөл эрхлэгчийн борлуулалтын орлоготой уялдуулж олно. Зээлийн ерхий нөхцөл зээлдэгч жижиг дунд үйлдвэрлэгчээр бүртгүүлж тодорхойлт авсан хуулийн этгээд компани нөхөрлөл хоршоо олгоно. Зээлийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 12 сар хүртэл зээлийн хүү 3% зээлийн хугацаа 5 жил байхаар шийдвэрлжээ. Дашрамдуулахад төслийн материалыг 2020 оны 4-р сарын 19-ний 17:30 минутанд хүлээн авна. Мэд бүхэнтэй хамтаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ. Дэлхийн зөв Монгол Улс Орны байгууллага Борон дор 2 хөтөлбөрийн зүгээс хэрлэн сумын хэмжээнд байшин төслийг хэрэгжүүлж үр өгөөж өгсөн ажил болсон. Тэгвэл 2020 онд уг төслөө дахин хэрэгжиж 10 өрхөдөө дахин байшин төсөлд хамрагдах боломжтой боллоо. За уг төслийн сонгон шалгаруулалт эхэллээ.
Хинтий аймгийн Хэрдэн сумын гэр бүл хүүхдийн амьдрах орчныг сайжруулах, эрүүл өсөж хүмүүжих боломжийг бүрдүүлэх замаараа тэдний аз жаргалтай амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор уг төслийг 2018 онд үр дүнтэй хэрэгжүүлж 14 зорилтод өрөх өөрийн гэсэн хашаа байшин газар тавуулж амьдарч байна. Тэгвэл 2 жилийн дараа буюу 2020 онд энэхүү төсөл дахин хэрэгжихээр болсон байна. Энэ удаад 10 өрхийг сонгон шалгаруулж өөрийн гэсэн орон гэртэй болоход нь дэмжлэг үзүүлэхээр болсон байна. Ажлын бодлохоор аймаг орныхын дараагийн 5 гаруй удаад хамтарч байгуулгуудад хэдэн гараад олгогдсон байгаа. Тэгээ гол нь бол байшлын үед хэлсэн сумын 1-р байдлаар байгаа. Өмнөх байшин төлөхийн урд архитектор болсон байгаа. За. 5 сарын 1-нд хүртэл авахарсан. Өдөр 10 өдрийн хугацаа өнөөдрөөс эхэлсэн. 5 сарын 1-нд хүртэл материалыг авнаа. Тэгэхээр бид нэг заасан хугацаанд ирсэн бүрэн дүрэм материалуудыг бид нэг шинжилгээ хийе. Дээрээс нь бид нэг шаардлагатай өөрхөд өөрхийн альчилт хийе. За дээрээс нь бид нар ингээд судалгаа мэдээлэлээс гадна бас яг өөрх очиход тийм ээ тухайн өөрхийн амьдрах орчин хийгээд өөрхийн тэр ерөнхий мэдээлэл тэр байдлыг бид нар саргалсан үзнэ. Гол нь энэ яг хамгийн зөв хүндээ хамгийн орох хэвчтэй тийм өрхүүдийг бид нар оруулах тийм үүднээс бид нар энэ комиссийн үйл ажиллагааг өрхөн ялцлыг бас амжилттай зохион байгуулна гэж бодож байгаа. Тэгээ бас энэ шалгуурын хувьд бүрэн хангасан тийм өрхүүдэд оруулна. Тэгээд бас сонгогч төрхөө тарцсангүй байгаа төр байгаа. Гэхдээ энэ бол тухайн жил энэ жил бичиж байгаа төслөөс л шалтгаалж байгаа. Орон нутгийн хэрэгцээ байгаа учраас дээрээс нь бас өмнөх төслүүд манай төслийн үршим сонгогчдын сонголт болно тий төслийг хэрэгжүүлж байгаа энэ өрхүүдийн идэх оролцоо манай хамтрагч байгууллагуудын идэх оролцоо энэ бүхэн маш сайн байсны үр дүнд 18 оны төсөл манай амжилттай хэрэгцсэн байгаа. Тэгээд энэ төсөл манай 20 он дахин дэмжигдэн хэрэгжүүлэх болсон байна. Төсөл хамрагдах иргэдийн хувьд Хэрдэн сумын иргэн байхаас гадна тухайн гэр бүл 0-16 насны хүүхэдтэй өрхийн орлого нэмэгдүүлж амжиргааны төвчнөө дээшлүүлэхэд санаачлагтай ажилдаг, тодорхой хэмжээний төлбөрийн чадамжтай байх, барилга угсралтын ажил хийх чадвартай байх, хүүхдүүдэд хүмүүжлэх зөв хандлагатай байх зэрэг шалгуур үзүүлэлтүүдийг тэд зааж өгсөн байна. Ерөнхийдөө өмнөх жилийн дагуу ерөнхийдөө тавигдах шаардлагууд маань бол ерөнхийдөө адилхан байгаа. Тэгэхээр Хэрдэн сумын иргэн байх гэж байгаа. Тэгэхээр хүүхд манай байгууллага хүүхдийн байгууллага учраас бас энэ хүүхдийн асуудлыг шийдэх гэж байгаа болохоор хүүхдтэй байх гэсэн тийм шалгуурууд байгаа. Дээрээс нь бас тодорхой хэмжээний өрхүүдийн оролцоог хангасан байх гэсэн хэлсэн байгаа. Өрхүүд маань энэ бол зөвхөн нэг танаас нь байшин тэмдэл биш тийм. Энэ өрхүүд өөрсдөө бас өөрсдийнхөө хүч оролцоотойгоор өөрсдийнхөө амжилт орчныг бий болгох юм төсөл байгаа. Тийм учраас өрхүүд маань 2-3 тийм ажиллах хүчийг гаргаж бэлтгэсэн тэр зураг төсвийн дагуу инженерийн заавар төлөвлөмжийн дагуу ажиллаж байшин гаргах юм төлөвлөгөөтэй байгаа. Дээрээс нь бас энэ өрхүүд дээр тавьж байгаа шаардлага нь өрхийн санхүүгийн боломж болцоог харан дээрээс нь тухайн өрхийн үйл хөдлөх хөрөнгө болон тэр амал гэдэг тэр бүх хөрөнгөний мэдээллийг бид нараас давхар харгалзан үзэж байгаа. Тэгээ гол нь төслийн маань үйл ажиллагаа иргэдийн оролцоон дээр тулгуурлаж байгаа болохоор идэвхтэй цаашдаа бас ингээд үйл ажиллагаанд идэвхтэй оролцох. Ер нь энэ төслийн үйл ажиллагааг тийм идэвхтэй зохион байгуулалтынх юм өрхүүдийг бид нараас сонгон авахд гол анхаарлаа хандуулж байна. Тэгээ өргөдлийг 2020 оны 5 дугаар сарын 1-ний дотор онлайн хэлбрээр хүлээн авах бөгөөд зөвхөн бичиг баримт бүрэн бүрдүүлсэн иргэн эс багийн гишүүд ярилцж байгаад 10 өрхийг сонгох юм а. Имээс хамрагдах хүсэлтэд шаардлагад нийцж байгаа өрхүүд хугацаа алдалгүй өргөдлөө Дэлхийн зөнгийн борон дөрөв хоёр хөтөлбөрийн төв офис болон мэйл хаягаар илгээх боломжтой юм. Дараагийн мэдээ. Хинтий аймгийн боловсрол сайжруулалтын газар нийтийн номын сан мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас оюунлаг хинтийчүүдийг олноор бий болгох санаачилгынхаа дагуу Дэлхийн номын өдрийг тохиолдуулан оюунлаг иргэн, оюунлаг сурагч, оюунлаг байгууллагуудыг шалгаруулж шагналыг өнөөдөр гардуулан өглөө. Төрийн шагналд ардын орон зохиолч Эс Эрдэнэ 90 жилийн ойн нэрэмжит бүтээлч уучлаг аймгийн 2 дугаар болдааныг зарсны дагуу өнөөдөр оюунлаг иргэн, оюунлаг сурагч, оюунлаг хамт олон оюунлаг хинтүүчүүдийг дэмжигч байгууллагын шагналыг Дэлхийн намын өдрийг тохиолдуулан гардууллаа. Энэхүү уралдаанд Хинтий аймгийн өрх иргэд, сургуулийн цэцэрлэг, сорогчдын номын санчид, номын сангийн мэдээллийн ажилтнууд оролцсон байна. Хагас жилийн хугацаанд номын баяжуулалт, номын хэрэглээ, тогтчилт, номын сангийн үйл ажиллагааг олон нийтэд хүргэсэн байдал номын сан тухай бүртгэл, тэмдэглэл зэргийг шалгаруулах үзүүлэлт болгочээ. Хинтий аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 17 оны 2 сард хуралдаж 20 он хүртэл хийх ажлынхаа зорилт зорилгыг тодорхойлсон. Энэ ажлын хүрээнд бид хүмүүс оюунлаг хинтийчүүдийг олноор бид хинтийчүүдэд дэмжих гэсэн зорилтыг хэвшүүлсэн. Яагаад тэгэхээр одоо бас сүүлийн үед Монголын ард хүмүүс оюуны хоосролд орж байна гэсэн ийм агуулгатай юм ийм бол манай
ахын багш, тарвж багш одоо бид бүхий гэн ажил авсан юм ярьдаг байсан. Тийм агуулгаараа ер нь хинтийн нутгийнхаа ард иргэдэг жоохон соён гэгэр үлээ, оюунлаг болвё гэсэн ийм одоо санаа оноо гаргаж одоо энэ зорилтын дээр оруулсан байгаа. Бид хүн энэ 3 жил гарны хугацаанд соёоны спорт болох шатар даамын спортыг хөгжүүлэх чиглэлээр бас нэлээдгүй анхаарлаа олон арга хэмжээнүүд иргэдэлтэй хурлын байгууллага одоо ивент гэж оролцож хүүхд багшудаа цэцэрлэгийн наснаас нь эхлээд одоо сургах энэ ажлуудыг сүй шатраатай явж байна. Мөн одоо энэ оюуны спорт, шатар даамын спортыг хөгжүүлэх хөдөлгөөн өрнүүлэх энэ арга хэмжээ бас аймгийн хэмжээнд бас хийж байгаа. За мөн одоо хүмүүсээ соён гэрүүлэх чиглэлээр бас лекц уншлахын арга хэмжээ бас аймгийн хэмжээнд ихэнх зоодуулсан байгууллага болсон орнтойгоо хамтраад сэтгэлдээ зохион байгуулчлаа. Мөн одоо бүтээлч уншлахын уралдаан гэдэг энэ уралдааныг анх удаагаа санаачилж хоёр дахь удаагаа зохион байгууллаа. Мөн одоо Монголын улс төрчиг хэн сайн мэдэх вэ? Уралдааныг бас анх удаа санаачилж хоёр дахь удаагаа зохион байгууллаа. Миний хурал гэдэг арга хэмжээг ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийнхээ дунд зохион байгууллаа. Интимитэд сонтой хамтаад интичүүдийн шин санаа, шин шийдэл гэдэг энэ арга хэмжээг зохион байгууллаа. За энэ хүү арга хэмжээнүүдийн онц зохион тодорхой хэмжээний үр дүнд хүрч ингэж ажиллаж байна. Тэгэхээр жилийн одоо өнгөрсөн 18 он хурлын тэргүүлэгчд одоо шийдвэр гаргаад энэ оюунлаг интичүүдийг хэвлийн амжилттай хэмжээнд шалгуулж байя гэдэг одоо шийдвэр гаргасан. Энийн хүрээнд өнөөдөр бас оюунлаг интичүүдийн номинац шалгарсан одоо хүмүүсээ шагнаж боломжлох хэрэгтэй. Зохион байгууллаа. Мөн одоо өнгөрсөн 4 сарын 23-наас эхлээд зарласан бүтээш үйлчлэлтэй уралдаанд шалгарсан хүмүүс одоо шагналын гардууллаа. Бид хүмүүс оны эцсээр 1-2 сар цагнал гардуулах байсан боловсөн коронавирус шийдэх хэлбэртээ гарсан. Шагналын ёслох арга хэмжээ бас өргөн хүрээнд хийх гэсэн боловч одоо амжаагүй. Өнөөдөрөө зөвхөн цомхон хүрээнд гарах хэрэгтэй зохион байгуулж ингэж ажиллаж байна. Хүмүүсээ бас гадаад дотоод явуулах энэ ажлууд байсан боловч бас энэ хөцөлт байхгүй учраас тэдэнд нь дүүрсэн шагнал боломжтой зохион байгуулж. Тэгээд зөвшөөрлийн 2 дугаар урлаанаар нийтийн шилдэг намын сан, шилдэг намын сантай соёлын төв, шилдэг намын сантай сургууль, шилдэг намын сантай цэцэрлэг, шилдэг намын сантай анг хамт олон, шилдэг намын сантай айл өрхүүдийг шалгууллаа. Шилдэг намын санчаар Баямгийн сумын соёлын төвийн намын санч Чэ Дэлгэр Сүрэн, Өмнөгөр сумын ерхий боловсролын сургуулийн намын санч Дэ Эрдэнэ Чимэг, Үндэсний лабораторийн 1-р сургуулийн намын санч Алтан Цэцэг, шилдэг намын сантай соёлын төвөөр Борондор сумын соёлын төвийн намын сан, шилдэг намын сантай сургуулаараа Баяу сумын ерхий боловсролын сургуулийн намын сан, шилдэг намын сантай анг хамт олноор Хэрлэн лабораторийн 1-р сургуулийн 9-ийн бэ анги, Баямгийн сумын ерхий боловсролын сургуулийн 5-ийн бэ анги, шилдэг намын сантай өрхөөр Борондор сумын иргэн Уурхаачийн төмөрвэгийн Батнасангийн гэр бүл шалгарчээ. 2018 онд 60 сургууль тоглоход батлагдсан оюунлаг хүмүүс хөтөлбөр гэж хэрэгжиж байгаа. Тэгээд энэ хөтөлбөрийн хүрээнд манайх 7 хоногийн мянган гариг болгоныг уншлахын өдөр болгоод, бүтээч уншлахын өдөр болгоод тэр өдрөөрөө бүх багш сурагчид одоо нам уншиж, унсан намаа тэмдэглэж хөтлөж энэ ажлаар бүр уламжлалт болгоод магадгүй 4-5 дахь жилдээ хэрэгжиж байгаа, амжилттай хэрэгжиж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд бас манай сургуулийн хамгийн гол онцлог үйл явдал бол нам сарын нэрвэжт шатрын танхимыг 20 сая төгрөгөөр тохижуулаад тэгээд тэр шатрын тохижуулсан танхимаараа сурагчдын маань 80% нь шатрын одоо дууланд суралцж байгаа. За энэ шатрын дуулангийн хүүхдүүдийнхээ яг суур чадвар нь болохоор спортын шатрын спортын мастер Чулуун Баатар энэ бүрэн бол багшийн одоо өөрсдөө бид нар одоо сургуулийн сарын санал хүсэл эцэгхийн санал хүсэлтийг одоо уламжлалтны хариуд сарын сургалт одоо ийч хөрөнгө оруулалт хүүхдүүдэд хийсэн. Мөн зовсон намсраа нэрэмжт одоо шатрын танхим байгуулагдсанаар нийт сургуулийн хүүхдийн 80% яваа зогсохгүй. Мөн манай Мөрөн сумын одоо уул лувсан дорч гээд спортын мастер мундаг шатарч хүн байдаг. Тэр хүүхдийн одоо тэр спортын мастер лувсан дорчийн нэрэмжт шатрын одоо зэнийг аймаг юм бүсийн хэмжээнд аймагын хэмжээнд одоо зохион байгуулсан ийм гол тодлогох амжилтууд одоо явж байгаа. Тэгээ одоо шатрын маань танхимыг манай математикийн багш физик мэдээллийн багш Арын Зулгын багш одоо үргэлжлүүлэн тэр мундаг одоо багш нараас үргэлжлүүлэн авч хэлүүлж байгаа. Тэгээ тэрнээс хойш одоо бүсийн хэмжээнд одоо амжилт аймагын хэмжээнд амжилтууд одоо улам одоо талгарч байгаа.
хамтран жин амжилт гарчаа. Тэгээ энэ оюун хөдөлгөөчдийн хөтөлбөрөд энэ одоо олон сайхан ажлууд олноор одоо оюун хөдөлгөөчдөд улам олноор төрүүлэх болохоо гэж одоо ерөөд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд баярсан талбаснаа илэрхийлье. Хэнти аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлаас оюунлаг хөтөлбөрчдийг шалгуулж байх шийдвэр гаргасанд холбогдуулан оюунлаг иргэн, оюунлаг сурагч, оюунлаг хамт олон, оюунлаг хөтөлбөрчдийг дэмжигч байгууллагаар шалгууллаа. Оюунлаг иргэнээр Дадаа сумын иргэн Дамдын Пүрэв, оюунлаг сурагчаар Өмнөлгөр сумын эрхий боловсролын сургуулийн 12-ын Б ангийн сурагч Сод Ирээдүв, оюунлаг хамт олноор Мөрөн сумын эрхий боловсролын сургуулийн хамт олон, оюунлаг байгууллагаар Дэлхийн зөв Монгол Олон улсын байгууллагын Борондор 2 орон нутгийн хөгжлийн хамт олон шинэл бүтлээ. Нисэн намын тэмдэглэл хөтлөх дөрийн тоглолт хийх гэх мэтчлэн зөндөө олон нам тарсан арга хэмжээнүүдийг зохион байгуулсны хүчинд одоо сумынхаа сургуулийнхаа оюунлаг багш сурагчдын одоо нөр их хөдөлмөрийн үрээр өнөөдөр би энэ шагналыг аваад байна. Тэгээд энэ дээр маш их баярлж байна. Хинтэмгийн Өмнөлгөр сумын сургуульд 12 дахь төгтөлтөд оролцож байна. Тэгээд хэрхэн шагналыг авсан бэ гэхэл мэдээж манай аав ээж гэр бүлийн сургуулийн захирал хамт олон маш их тусалдаг. Ялангуяа манай номын санч ангийн багш одоо хэл өгсөн нам нам маш их. Би өөртөө багасаа хүлгэрийн ном өгсдөг. Тэгээд одоо өөрийнхөө нас санд төгссөн номнууд гэж уншдаг. Тэр дундаа Монголынхаа алдартай зохиолчдын номыг их уншдаг байгаа. Тэгээд миний хувьд бол миний энэ номнац манай сургуулиас намайг төвшүүлж материалыг мань ийшээ явуулсан. Миний хувьд бол энд ангийн иргэдийн аймагт болдог янз бүрийн тэмцээнд тогтмол оролцдог. Тэгээд юу аймагт энэ миний хурлын даргалагчаар сонгогдож асуудлуудыг хэлж 41 асуудлыг сонгож авч сум орон нутгийн удирдах зөвлөлүүд рүү явуулсан. Тэгээд энэ үйл ажиллагааг нь би сумандаа зохион байгуулаад манай хурлын даргын тэр удирдах албаны хүмүүстэй хамтаад сумдаа зохион байгуулж сумдаа бас хүүхдүүдийн хурл байгуулад хурл иргэдийн төлөөлөгчдийн хурлын төрөлдөх хүүхдийн хурл гэсэн нэр. Миний парламент. Тэгээ энэнийхээ даргалагчаар нь сонгогдож сумдаа тулгамдсан асуудлуудыг хэлэлцэж тэгж сумынхаа ажлуудад тодорхой асуудлыг оруулж гисэн. Засрын дуулахад бүтээлч уншлын 3 дугаар уралдааныг зарлаж Хинтэн аймгийн хүүхдүүдийн уншуул цохих 100 ном цохилын нэрийн жагсаалтыг гаргалаа. Бид бүхэнтэй хамтдаа үзэгчтэй баярлалаа. Дараагийн мэдээ. Хинтэн аймаг Хэрлэн сум 5 дугаар баг Шин Дулаанд иж бүрэн давхарлагтай 5 хантай гэр шатсан харамсалтай хэрэг гарлаа. Нөхцөл байдлыг урдчилсан байдлаар тодруулахад баг насны хүүхдүүд шүдэнд зурж гал алдсан байж болзгүй гэж мэрэгжлийн хүмүүс хэлж байна. Хинтэн аймагт онгорсноос хойш объектын шин чанартай нийт 13 дуудлага ирсэн байна. Түүний ихэнх нь өөрсдийн санамсар болгоомжгүй байдлаас үүдэн гал алдсан байна. Тодорхойлбол хамхуул газар өвсийг дур мэдэн шатаасан, цахилгааны удасны аюулгүй байдлыг хангаагүй улмаас мөн үнс дурмаа ил задгаа асгаснаас болж өөрийн болон өрөөлийн эд хөрөнгийг шатаасан үйлдэлүүд гарсаар байна. Өнөөдрийн тухайд Хэрлэн сумын 5 дугаар баг Шин Дулаан хороололд иж бүрэн давхарлагатай 5 хантай гэр шатаж байгаа дуудлагын дагуу ажиллахад бага насны хүүхдүүд шүдэнд зурж гал алдсан байж болзошгүй байгааг мэргэжлийн байгууллага хэлж байна. Орон гарсаар бол одоо яг Чингис хотын хэмжээнд нийт 13 галын дуудлагатай. За ихэнх тохиолдол нь болохоор иргэд өөрсдөө дандаа энэ хатсан хамхуул өвс шар өвсийг шатааснаас болж одоо гал түмэр гарах одоо иргэдд бол одоо ингээд цааш анхааруулж хэлэхэд бол энэ хого болон одоо энэ үнс норма ил задгаа битээ хасгаараа энэ хатсан хамхуул өвс за мөн хогоос сэвэрлээд ил гал битээ гаргаараа гэж одоо донцоор идэлийн газраас одоо сэрэмжлүүлж хэлж ярьж байна. Одоо энэ хүн байсан л юм байна л да. Манайхан бол одоо ирээд ажиллаж байгаа энэ асууж юм авч байна. Тэгээд удрах үйл ажиллагаа яг явагдаж байна. Тухайн өрхө хашаагүй учир ойр очмын хамхуул өвс ихтэй байснаас үүдэн хүүхдүүд шүдэн зурж гал инхүү алдсан байж болзошгүй байна. Тусын айл хашааны оронд гэрийнхэн ард дугуйнуудыг мөн давхарлан тавьсан байсан нь шатсан байна. Азар хүний амнаас эрсдэг байна. Иймд хуурайшилт өндөр байгаа нөхцөлд иргэн бүр хариуцлагатай анхааралтай байх шаардлагатай байна.
Дараагийн мэдээ. Мерсикор олонсын байгууллагын гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжилх ухааны аргыг ашиглах нь ЛТС 3 төслийн зүгээс Хинтэй аймгийн онцгой байдлын газар мөн мал эмнэлгийн газартаа шатхуун болон эд материалын бодит дэмжлэгийг үзүүллээ. Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр Мерсикор Монгол байгууллагаас хэрэгжүүлж буй гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжилх ухааны аргыг ашиглах нь ЛТС 3 төслөөс дэлхийд эхэнд үүсэж байгаа цар тахлын үед хүмүүлгийн гараас сунгаж Хинтэй аймгийн онцгой байдлын газарт COVID-19 өвчнөд тэмцгэдэ дэмжлэг болгон 5.1 сая төгрөгийн өртөг бүхий автомагс, нэг удаагийн масок, бэйли, нүдний шил, хамгаалтын хувцас, зайнаас халуун хэмжигч болон тарах материалуудыг гардуулан өглөө. За Мерсикор Монгол энэ олон улсын байгууллага маань яг энэ хүнд цар тахлын үед за цаг үе олсон үйл бүхэнд одоо яг энэ нэн шаардлагатай байгаа. Зайнаас халуун хэмжигч багж, за мөн амны хаалт, дээр нь одоо ариут талд үйлчлэгийн багж хэрэгсэл одоо бас мөн энэ үснээс хамгаалах зөвлөлтөө нүдний шил энэ тоног төхөөрөмжүүдийг маань онцгой байдлын яал болон аймгийн шуурхай штабт ингэж өгч байгаад бол үнэхээр талархаж байна. Тэгээд та бүхний ажил үйлсэд өндөр амжилт хүсье. Мерсикор олон улсын байгууллагатай. Тэгээд цаашдаа хамтран ажиллахад бас бүх боломжуудыг дайчилж хамтарч ажиллана. Тэгээд хамтдаа энэ өвчлөлийн эсрэг аймаг орон нутгийнхаа мөн Монгол улсынхаа дайрлуу байдал хамтдаа цаашдаа хамтарч тутаг яа л гэсэн юм. Өрөөтэй явж байна. За улсын онцгой комиссын 10 дугаар тогтоол гарсан байгаа. Улаанбаатар хот Дархан Эрдэнэ гэдэг ингээд энэ чиглэлийн бүх орох гарах хөдөлгөөнийг хаацсан байгаа. За улсын шуурхай штабаас ирүүлсэн үүргийн дагуу бид бол аймгийнхаа хэмжээнд хот руу орох чиглэлийг бол бас аймгийн шуурхай штаб өчтөр орой 11 цагт уралдаж хөдөлгөөн нь бол хаачаад байж байна. Одоогийн байдлаар бол мөн бусад аймагуд бүгд ижлэхэн хот руу орох чиглэлийг бол бүгдийг наасан баг. Энэ дээр бол одоогоор ямар нэгэн нэвтрүүлэх хот руу орвол нэвтрүүлэх гэсэн чиглэл бол ирээгүй байна. Бүх хөдөлгөөнийг бол бүрэн зогсоотсон байж байна хот руу орох чиглэл. Аймаг сум дотроо бол чөлөөтэй зорчиж байна. Ажил хөдлөлт гарсан болон бусад хөдөлгөөний шалтгаан гэх зэрэг харахгүй орж ирж байна. Яг одоохондоо бол шийд ирээгүй байна. Одоохондоо бол яг л бага газар нь эсвэл буцаах гэсэн юм шийдтэй л байж. Гэтэ одоо энд бол аймгийн онцгой комисс уралдах шийдвэр гаргаж энэ талаар бас ярилцсан. Дээс нь улсын шуурхай штабд бол хүсэлт ирүүлсэн байна. Албан бичиг ирүүлээчээ. Ингээд энэний дагуу л ингэ ажиллаж байна. За та бүхний энэ өдрийн амрын айлтгэ. За ер нь Мерсикор олон улсын байгууллагатай бид бол одоо мал үлгийн салбар бол нэгт нэгтэн одоо хамтарч ингээд ажилладаг юм байгуулга байгаа. За ер нь өнөөдөр бол яг нүдэ олсон ийм одоо бас тусан дэмжлэгийг мэргэжлийн байгууллагууд олгож байгаа одоо бас бид баяртай байна. За ер нь бол бид өнөөдөр юу хийж байгаа гэхээр мал үлгийн байгууллагаас бол юу хийж байгаа гэхээр Хэрлэн сумынхаа нийт 3300 өрхийн за одоо нөхөн жорлон буюу нойлыг одоо ариутгах за мөн ойр очмыг нь ариутгах энэ ажлыг бол одоо мал үлгийн байгууллага маань зооны зөвсөн судлалын төв за онцгой байдлын газар гэсэн одоо Хэрлэн сумын засаг дарганы намын газар гэсэн байгууллагуудтай хамтраад бол бид хийж хэрэгжүүлээд одоо дууслаа. Энэ бол урьдчилан зэрэг харах хэмжээ. А нэг удаа хийгээд дуусахгүй дахин бид бол одоо хийнэ. За бусад 18 сумд бол одоо бас санал санаачлаг гаргаад ингээд одоо энэ ажлыг үргэлжлээд явж байгаа. За яг энэ одоо ажилд энэ бол одоо дэлхийн нийтээр тархаад байгаа энэ цар тахлын одоо урьдчилан зэргийг арга хэмжээ гэж бол одоо ойлгож байна. За энэ нэр бол бидний ажлыг дэмжиэд өнөөдөр мал эмнэлгийн байгууллагт бол бас тодорхой хэмжээний бензин шатгааны санхүүжилт тусад дэмжлэгийг бол одоо олгосонд баярлж байна. За мал төлөлт бол ерөнхийдөө бог мал бол одоо ерөнхийдөө бол дуусч байгаа. За ерөнхийдөө бод малын хувьд бол арай олоогүй байгаа. За энэ жилийн хувьд бол яг нь ер нь бол байгаль цаг уурын байдлаас үйлчлэлтийн зарим сумдуудад өдрөлтэй усны олмаас зөв усны ороод бол өнөөдрийн байдлаар 60 мянган мал хоргоцсон ийм одоо дүн мэдээтэй байгаа. За мал эмнэлгийн байгууллагын хувьд бол айн зүй бусаар хогцсон малын сэр зэмийг устгах ариутгаж халдвар гүйтгэх энэ ажлыг бол одоо хариуцж байгаа. За энэний хүрээч одоо Монгол улсын ерөнхий сайдын за мал эмнэлгийн ерөнхий газрын даргаын 01-р албан даалгавар бол одоо ирсэн. Үүнийг хэрэгжүүлэх одоо аймгийн засаг даргаын 160 тооцоо хэрэгжүүлээд бүх сумдаа хэрэгжүүлээд ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бол
36,000 малын сэг зэмийг одоо цуглуулж нэг зэгээр одоо болж устгах шалтгаангүй тэл хийгээд ийм байдлаар одоо ажиллаж байна. За энэ ажилд одоо мөн Мексикорын энэ дэмжлэг болгон гэсэн бензин шатхан нэ одоо санхүүжилтийг сумтаа хуваарлаж ингэж бид бол одоо энэ гүшээ эрчимжүүлнэ энэ ажлаа. Мөн Хинтэй аймгийн малын эмнэлгийн газарт малын сэг зэм цуглуулах, устгах, орчныг ариутгаж халдваргуулахэд дэмжлэг үзүүлэн 500 Америк долларын шатхууны толооныг гардуулан өгс юм а. Тус толооныг сумдын мэрэгжилтнүүдэд хуваарлан сумд байгаа малын сэг зэмийг суурьшлийн бүсээс зайлуулах арга хэмжээг тун утгагүй зохион байгуулахаар болсон байна. За Мексикор олон улсын байгууллага, за Америк нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр гамшигт эрслийг бууруулахад уламжлалт болон шинжилгээ ухааны аргыг ашиглах гэсэн төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ төслийн хүрээнд одоо бас дэлхийн даяар одоо тархаж байгаа цар тахлын одоо нөхцөл байдлаа уялдуулан аймгийн одоо онцгой байдлын газарт одоо гадраар дамжуулаад одоо орон нутгийн чарлахтай хэрэгцээтэй байгаа одоо нэг удаагийн амны хаалт, за нэг удаагийн бэлэ, нэг удаагийн хуц хэрэгсэл, нүдний шил, за тэгээ автомакс, тэгээд одоо иргэдэд сурчлан таниулах гарын авлага зэргийг одоо хүлээлгэж өгч байна. Энэ маань бол нийтдээ бол 5.1 сая төгрөгийн санхүүжилттэй юм хөрөнгө оруулалттай эдцүүл байгаа. За тэгээ энийг маань бол онцгой байдлын газрынхан бол шаарлалттай одоо байгууллага хүн амд нь бол хуваарлтыг хийж цааш нь төгөөж ажиллах юм байгаа. За тэгээд мал аймгийн мал эмнэлгийн газарт болохоор одоо малын сэг зэм устгах ариутгах зорилтоор бол 500 долларын үнэ өгтөгтэй шатхууны толооныг бас гэж хүлээлгэж өгч байна. Мерсекор олон улсын байгууллагаас бол Хинтэй аймагт одоогоор хоёр төсөл хэрэгжиж байгаа. За нэг нь болохоор даван сайн хэлсэн гамшигт эрчлэг бууруулах боломжтой болон шинжилгээ ухааны аргачлал. Нөгөө нь болохоор даван тулах тасан цогцолтой одоо орон нутгийн иргэдгээд энэ хөтөлбөрүүд манд бүгд одоо цаад өөр шим бүтцэгч нь бол малчтруу чиглэсэн үйл ажиллагаа байгаа. Тэгээд энэ бас ковид цар тахлын хүрээндээ бид улам бас одоо сургалт уулзалтыг бол хараахан хийж чадаагүй байна. Тэгтээ бол бас яг тэднэрлүү чиглэлсэн түншлэгч байгууллагаараа дамжуулаад малын эрүүл мэндийг сайжруулах, махны одоо зах зээлийг өргөжүүлэх, малын үржил усааг сайжруулах, за тэгээд малын тэжээл тариалтыг нэмэгдүүлэх гэдэг юм маш олон зүйлүүдийг бас төслийн хүрээнд авч хэрэгжүүлээд явж байгаа. Дашрамт сонирхуулахад Хинтэй аймагт Мерсикор олон улсын байгууллагаас хоёр төслийг хэрэгжүүлдэг байна. Үүнд гамшигт эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжилгээ ухааны аргыг ашиглах нь даван туулах зөвхөн чадвартай орон нутгийн иргэд төсөл хэрэгждэг байна. Төсөл нь мал аж ахуйн салбарын хөгжлийг дэмжих замаар орон нутгийн иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, даван туулах дасан зохицох чадварыг бэхжүүлэх, мал аж ахуйн өртгийн сүлжээг бэхжүүлэх, зах зээлийн хүрт хэмжээг сайжруулах, шаарлагдсан үйлдвэрлэлийн орц үйлчилгээг малчдад ойртуулахыг зорин ажилладаг байна. Баярлалаа, дараагийн мэдээ. Өнөөдөр Хинтэй аймгийн онцгой комиссийн 16 дугаар хуралдаан боллоо. Тус хуралдаанаар 3 асуудлыг хэлэлцсэн юм а. За үүний онцлог асуудал нь хүнс мах ноолур зэрэг ачаа тээвэрлэлтийг Улаанбаатар хот руу болон Хинтэй аймаг руу нэвтрүүлэхээр болсон асуудал байлаа. Монгол улсад коронавирусын халдварын тоо нэмэгдэж байгаатай холбогдуулан 4-р сарын 21-ний өдөр улсын онцгой комиссаас гарсан шийдвэрийн дагуу Улаанбаатар хот руу орох гарах хөдөлгөөнийг хязгаарласан байна. Хинтэй аймгийн онцгой комиссийн ээлжид хуралдаанаар Улаанбаатар хот руу орох хөдөлгөөнийг хязгаарлахаас гадна цар тахлаас урьдчилан сэргийлэх арга хэмжээ ямар шатантаа явж байгааг аймгийн нэгдсэн эмнэлэг болон онцгой байдлын газар цагдаагийн газараас бэлтгэл бэлэн байдал хэрхэн хангагдсан талаар мөн тулгумдж буй асуудлуудыг шийдвэрлсэн байна. Үүнд аймгийн цагдаагийн газарт замын хаалтах ачлаг болон хорой зэрийн үед ажиллаж байгаа албан хаагчдын хоол шатхууны зардлыг шийдвэрлэхээр боллоо. За өнөөдөр бид нэр аймгийн онцгой комиссийн хуралдааныг багаж 3 удаа асуудлыг хэлцлээ. Нэгдүгээр нь бол яг өнөөдрийн одоо энэ коронавирус COVID-19 өвчлөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээ ямар шатнд явж байна гэдгийг эрүүл мэндийн салбар аймгийн онцгой байдлын газар цагдаагийн газраас өөр мэдээллийг авч тулгамдсан асуудлуудыг нь шийдвэрлэх юм аргаж авсан. Хоёрдогт энэ алтан бүлэг бомбор орж ирсэн тээврийн одоо жолоочос илэрсэнтэй холбоотой энэ сэлэн гахан Улаанбаатар хотын орох гарах хөдөлгөөнийг хязгаарлалцсан. Тэгээд энэ төлөв бүлгүүд бид нар бас орон нутгийнхаа зүгээс Улаанбаатар хот руу зорчих энэ хөдөлгөөнийг хязгаарлах ийм одоо шийдвэр гаргасан. За гуравдугаар нь бол улсын онцгой комиссаас аймгийн одоо халдвартын эмнэлгийг халдвартын эмнэлэг маань бол одоо тусгаарлалт байрлуулалт нэг суллаад ингээд бэлтгэл хандсан байж байгаа. Энэ халдвартын эмнэлгийг бол гадна болох хамгийн чухал асуудлыг шийдвэрлэсэн. Ийм одоо үүрэг даалгавар ирсэн. Эний дагуу өнөөдөр бид нар аймгийн онцгой комиссыг хурдлуулаад ийм одоо энэ асуудлыг шийдсэн. Нэгдүгээр асуудал дээр бол одоо манай эрүүл мэндийн салбар онцгой байдлын газар цагдаагийн байгууллагууд маань одоо бэлтгэл ажлууд хэвийн хэмжээнд явагдаж байна.
халдварт юун дээр бол цагдаагийн газар дээр бол энэ эргүүл тосонд гарч байгаа ажилтан албаа хаагчдын нэг удаагийн өмсгөл за мөн одоо хоол шатхууны зардлын асуудлыг бас оруулж ирсэн. Энийг нь бол аймгийн онцгой комиссийн комиссаас нөөцөөс одоо шийдэж өгё гэдэг юм одоо шийдвэр гаргав. За мөн дээрээс нь энэ хай сашлагын асуудлыг тавьсан. Энэ нь бол одоо ингээд энэ зам хязгаарлалт заатай холбоотой цаашлаад одоо баяр ёслол жигсаал цуглаан ингээд олон юм дээр ингээд хэрэглэхэд зөврийн юм одоо хайс 200 мянган төгрөгийн асуудлыг бид онцгой комиссаа хавруул шийдлээ. За 3 дугаарт нь халдвартын эмнэлгийг хамжуулах асуудлыг 2.4 сая төгрөгийг шийдсэн. За мөн одоо Улаанбаатар хот руу бид нэр зорчиход иргэд маань зөвшөөрөл одоо авч зорчихор болж байна. Энэ дээр бол эрүүл мэндийн шалтгаантай улмаас за ар гэрийн гүчид болсон тохиолдолд за 3-ын нь ачаа тэр үнс тийм ээ ноос ноодор за тэгээд энэ барилгын одоо өвтэй байгуул төрөнгө оруулалт ажлууд хийх хэрэгтэй болох болоод барилгын материал тээвэрлэх гэсэн. Эднэрийг бол одоо бид бичгээ материалаа бүрдүүлж өгөөд бичгээ аваад ингээд зорчино. А бусад бүх одоо тэр хүн одоо тээвэр хувийн тээвэр бүгд бол одоо хязгаарлагдсан. 25-ны өглөөний 6 цаг хязгаарлагдсан. За энэ одоо бичгийг хаанаас авах вэ гэхээр өмнө нь одоо сар шинийн баяраар бид нараас хязгаарлагдсан хэрэгжүүлж ирсэн. Яг тэр зарчмаараа явна. Бүх сумын одоо шуурхай штаб сумын тамгын газар дээр байрлаж байгаа. Тэр сумын засаг дарганы тамгын газараасаа албагт материалаа авчаад зөвшөөрлөө аваад ингээд хэрэгтэй байна. Комиссийн шийдвэрээр эрүүл мэндийн шалтгаанаар болон ар гэрийн гач хэдлийг харгалзан үзэж зорчих хуудас олгох юм. Мөн халдвартын эмнэлгийг тусгаарлах байр болгосонтой холбогдуулан улсын онцгой комиссоос аймгийн халдвартын эмнэлгийг камержуулах үүрэг даалгавар өгсөн байна. Зам хааснаас хойш том оврын ачааны машинууд, ноолуур, мах, адсан тээврийн хэрэгслүүд комиссийн шийдвэрийн дагуу цагдаагийн хашаанд хүлээлтийн байдалтай байсныг Улаанбаатар хот руу нэвтрэх зөвшөөрөл олгохоор болсон байна. За зөвхөн саяны ноолрын тээврт гэдэг асуудал бол өмнө нь одоо Дорнтай амт авсан ноолор одоо биш явж байгаа. Тэгээ энийг одоо тээвэрлэлтийг явуулна гэлээ. Мөн манай аймагт авах ноолор бол одоо маргааш өмнөлгөр сумд авнаа. Тэгээд өмнөлгөр сум маань манай аймгийн одоо хамгийн их ноолор юм гарах сум. Тэгэхээр одоо өмнөлгөр сумын ноолор авна. Нөгөөдрөөс одоо Цэнгэр мандал Баяава сумд мөн ноолор авч эхлээд энэ Цэнгэр мандал Баяава сумд авах одоо Монгол микрон гэж компани энэ компани тэгээд Жаралтан Дэлгэр хаа Ачирээт Баяадар Вендэр Дадал Атнороо гээд дээр нь сая хэлсэн Баяаваа зэрэг мандал гээд энэ сумдуудаас авах юм байна. Тэгээд энэ одоо ерөнхийдөө бас сумдуудаас авах компани нэр одоо ирж байна. Тэгэхээр одоо 7 хоногт бол олон авалт ингэж явуулчих нэ гэсэн ойлголттой байна да. 22 сумд хичнээн компани энэ дээр өнөөдрийн хувьд бол 4 компани нэр ирээд байна. Цаашаа бас өөр компани байгаах. Тэгээд аймгаас авах ноолох хэмжээнээс болоод ирэх компаниуд маань бидний тоон төдн тоон гэсэн хуваарьтай юм байна. Энэ хуваарийг хадгалаад бидний сумдууд авах болоод мөн бас хуваарьтай дотор нэгэд явах болоо. Яамнаас яг энийн сумнаас авнаа гэсэн одоо чиглэлээ гаргаад ирж байгаа юм байна. Бид нар бол энд бас эндээс чиглэл гаргаад байгаа юм байхгүй юм байна. Аймгийн хэмжээнд Хэрлэнгийн гүр болон Чингис хотын хаалган дээр цагдаагийн газар онцгой байдлын газар нэгдсэн эмнэлэг авт тээврийн газрын албан хаагчид хөл хоройтой өдрүүдэд постуудаар нэвтэрч буй тээврийн хэрэгсэл иргэдэд 24 цагаар хяналт тавин ажиллаж байна. За Хинтээ аймгийн Чингис хотын Хэрлэн гүрний постоор дамжин өнгөрч байгаа Улаанбаатар хотын чиглэлд орж ирж байгаа Зүхбаатар дорнд сумдуудын тээвэр хэрэгслийн бол хөдөлгөөнийг энэ дотор хориглож байгаа. Хинтээ аймгийн онцгой комиссийн шийдвэрээр Хинтээ аймгийн сумдын хөдөлгөөн одоо Баяа утгаар шар сумдаас орж ирж байгаа аймгийн төв рүү орж ирж байгаа мөн аймгийн төвөөрөө дамжаад бэрх тасган руу гарах юм хөдөлгөөн бол хэрэг явагдгаараа явагдаж байгаа бүтгэлжүүлэлт халуудуудаа имжээд за энэ дээр Хэнтэй аймгийн онцгой байдлын албаагч за өрхийн эрүүл мэндийн үзэл төвөөс нэг имж Актеврэс нэг хүн ажилтан цагдаагийн байгууллагаас одоо ингээд хоёр албаагч нийтдээ ингээд 5 нэвэрлэгтэй пост ажиллаж байна. За бүхэн л бол гаагүй байна. Иргэд бол харцангуй өгсөн бидний явагдаж байгаа ажиллагаатай холбогдуулаад тайлбарлаж байгаа тайлбарыг ойлгож байгаа. За өглөөнөөс хойш ачаал бол гаагүй. Тэгээ урд сумдаас аймаг руу орж ирж байгаа гэсэн хөдөлгөөн л их байна. Дорн Зүхбаатараас машин бол бараг байхгүй байна. Ганц нэг машин ирсэн. Тэгээ энэ постор бол халуун дулаан хэмжээд тээврийн бүрэн бүтэн байдал нь замын цагдаагийн тасгаас хяналтаа тавиад оруулж байгаа.
Улсын онцгой комиссаас 4-р сарын 25-ны 6 цаг хүртэл зам хаасантай холбогдуулан иргэд хот хооронд замд гарч чирэгдэл учруулахгүй байхыг анхааруулж байна. Өрн дулаан болж иргэд 20 цэрийн дэглэмтэй энэ үед амны хаалтгүй явах олноор цуглаж байгаа тул аймгийн онцгой комиссаас дор бүрнээ хариуцлагаан ухамсарлан иргэн хүний үүргээ биелүүлж гадуур явахтаа амны хаалт зүүж хэвшхийг мөн уриалж байна. Өндөрхөн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Маргааш мэдээ мэдээлэлээр иргэн уулзтлаа. Дөрв баяр тав зүгчтэй. Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээ мэдээллийг өндөрхөн телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас бүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох Devius, TV5, Модер, Утаг 21 телевизийн орон нутгийн дэх инфо, Өндөр хаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээ мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцах утас 7563 37.